Тийә. За үг дайвал хасагдана, мөнгө дайвал нэмэгдэнэ гэж нэг Монгол ардын үг байдаг шиг. Мэнд сайхан сайдаар дамжуулж хүнс малын тижэл авах гэж байгаа ард иргэдтэй нэг 40 тэрбум төгрөгөл дайж явуулах гэдэг байгаа. Замд нь тэгээд нэг хэдэн компаниудад луурдуулаад зурчуулаад хайчих вэ дээ гэдгийг л гэшүүд асуугаад байгаа шүү дээ. Тэгээ үндсэндээ та тэр гэрээ байгуулсан гэдэг нь бид хөнгөлт чөлөөлт үзүүлээд байгаа юм биш. Цэцэрлэг, сургууль, эмнэлэг, цагдаагийн хүүхдийн хоолныхоо мөнгнөөс цагдаа нараас хангамжаас нь хасчихад 39 тэрбум төгрөгийг л танаар дайлгаж явуулах гэдэг байгаа. Тэгэхээр тэр хүнсний том чэнжүүд, малын тийчэл, гурил тийчэлийн томоохон үйлдвэрлэлийн компаниуд үнкүүлчихгүй гэдгийг л байн байн хэлээд байгаа. Та нэгдүгээр асуулт. Та тэр байгуулж байгаа гэрээнд, хэдэнтэй байгуулж байгаа гэрээнд үн буулгахгүй бол энэ 39 тэрбум төртөө байлгана гэдэг байгаа. Тэгвэл энэ чинь ловер гэж сонсогдоод байна шүү. 16% гайл нэмүртгэх албан татвараас чөлөөлөд байхад одоо орж ирж байгаа үнээр нь өгнө гэж хэлдэг чинь бол байж болохгүй зүйлээ. Тэгсэн дор бол яг эцсийн хэрэглэгч болох тэр марчад тэр хүн сэргэлж байгаа тэр эмзэг бүлгийн хүмүүстээ 39 тэрбум төгрөгөө аваачиж өгөж тэдэндээ хүртээлтэй болгол хамаагүй үр дүнтэй зах зээл дээр очисон алхам болох уу гэдэг хоёрдугаар асуулт байна. Энэ талаар та нар бодсон уу? Гуравдугаар миний асуулт. За хурлын дараа би нэмэлт минут авах шүү. Гуравдугаар миний асуулт өнөөдөр Баатар гүшүүний нэмэлт нэмэгдчихлээ. Үн одоо ингээд яаж өсчлөө эсвэл үнийг доктортой барих гэж байна гэдэг ийм утгагүй яриага зогсоогоод өртгийн шинжилгээ хийсэн үү? Энэ одоо хүнс энэ малын тижэл гайлаар орж ирээд хаана очиж байгаа? Яг хаана үнийг өртг нэмэгдээд байгаа? Усаар одоо гол ашхаа дэндүү шудраг усаар нэмэгдээд байгаа үү гэдэг шинжилгээ судалгаа тооцоо байгаа юу? Дөрөвдүгээр миний асуулт үндсэндээ энэ ард иргэд хүнс малын тижэл авч байгаа энэ ард иргэдтэй бэлчээр ассистенттэй нэгдсэн холбоо болон одоо нийгмийн төлөөлөгч байгууллагад үйлдвэрчин болон энэ ард иргэдийн энэ төлөөлөлийн байгууллагуудтай нийгмийн төлөөлөгч хүрээндээ ярилцаж хэлцээрт орсон тохиолдол байгаа юу тав? За миний дөрөв асуулт нь та бүхэн хариулж өгнө. За дөрөв асуулт нь мэд цагаан сайд асуулт дээр үлээ. За Гамбатар гишүүдээс гишүүний асуулт дээр үлээ. За энэ хуулийн төслийг боловсруулахдаа бид нар мэрэгжлийн холбоод хүнсчтэй холбоотроос бүгднээс мал аж ахуйн салбарын төрийн бусад холбоотроос бүгднээс санал авсан. За хаана үн нэмэгдээд байгаа юм бэ? Одоо үн хаана нэмэгдээд байгаа гэхээс илүүтэй бид нар эрэлт нийлүүлэлтийн хуулиар л явж байгаа. Нийлүүлэлт багсаад ирэхээр л үн өсөөл хомсдол бий болоод байгаа. Тэгэхээр бид нар энэ нийлүүлэлтийг тасралтгүй хангамжийн хэмжээг нэмэгдүүлээ энэ хэмжээгээр үнийн өсөлтийг бууруулъя доктортой байлгая л гэдэг бодлогыг баримтлаж байгаа. Тэр мэдээж энэ хөнгөлж байгаа татврын хувь хэмжээгээр бид нар энэ хэмжээгээр үн өсөхөөс эрсдэл шууд хамгаалж байгаа. А тэрнээс гадна бид нар нийлүүлэлтийг илүү төлөвлөхөд авч өгч энэ зохиомол эрэлт бий болохоос л уурчсан сэргийлэх энэ ажлыг урьдчилж байгаа бодлогыг хүрээд шийдвэрлэж өгье гэсэн энэ бодлогыг баримтлаж байна. Хуулийн төслийг өргөн барьж байгаа. Нэг асуулт нь юу вэ? А бодлогын гэрээ одоо байгуулахаар бид нар бэлтгэл ажлын хамжийн таны хэлж байгаа саналуудыг энд тусгаад явах боломжтой. За баярлалаа. Гэшүүд асуулт